За, өнөөдөр багш нь та нарт дүрслэх урлагийн хичээл орно. Багшийнхаа асуултанд хариулахдаа гараа өргөөд хариулна шүү. За юу? За, хүүхдүүд ээ, одоо дараах хоёр зургийг ажиглаарай. За, аль гацуур нь илүү тод харагдаж байна? За, яагаад? За, өөр бодолтой хүүхэд байна уу? За, азгүй. Хамгийн их өнгөөр орсон. За, өө зүйтэй. Өөр. За, англиун. За, өөр. Улаан, ногоон энэ. Аа. Өө зүйтэй. За, тод өнгөтэй гэсэн. Өөр. Өөр ямар хариулт хэллээ? За, олон өнгө орсон гэсэн тийм. Олон өнгө орсон. За, өшөө эсрэг байна гэсэн тийм. За, зүйтэй. За, тэгвэл гацуурны юу юу илүү тод харагдаж байна? За, Саранжаргал. За, Янжилам. Шар юу юм? Шар юу юм? За. За, улаан дэвсгэр. За, шар улаан өнгүүд илүү тод харагдаж байна гэнэ. За, тэгвэл энэ ямар амьтан бэ, хүүхдүүд ээ? Өө зүйтэй. За, тэгвэл та нар багшдаа үндсэн гурван өнгийг нэрлээд өгчих. За, ямар гурван өнгө байдгийг? За. Шар. Ямар өнгө вэ? Өө зүйтэй. За, эдгээр маань үндсэн гурван өнгө байна. За, одоо багш нь та нарт сурагчийн дэвтэр тарааж өгсөн байгаа. Сурагчийн дэвтрээ нээ. За, сурагчийн дэвтрээ нээгээд сурагчийн нэрээ бичээрэй. За, сурагчийн дэвтэрт ажиллахдаа багшийн зааврын дагуу дараагийн дасгалуудыг алхам алхмаар хийнэ шүү. За юу. За. За, дасгал нэгийн зааврыг хэн бусдаа тод чангаар уншиж өгөх үү? За, эдрийг уншъя. Нялх мэргийн гуйвыг үндсэн өнгөөр багаанаар. За, тэгвэл будаж эхэлье. За, зааврыг сая юу гэж хэлсэн? За, будаад эхэлье. За, өнгийн харандаагаа бэлдээрэй. За, яст мэлхийний хуйгийг үндсэн өнгөөрөө будахдаа нэг нүд дандаа алгасаж будана шүү, хүүхдүүд ээ. За, нэг нүд алгасаж будлаа. Ямар өнгөөр гэлээ багш нь? Заавраа уншъя. Дахиад нэг уншъя. Яст мэргийн гуйвыг үндсэн өнгөөр будаарай. Аа, зүйтэй, үндсэн гурван өнгөөрөө будна. Аа, зүйтэй. Одоо өө зүйтэй нэг нүд дандаа алгасна. Одоо энд ямар өнгө дутуу байна? За, хийгээд болчихлоо гэж үзвэл гараа өргөж багшдаа хариу мэдэгдээрэй. За, Хонгорзул дууссан. За, дууссан хүүхдүүд гараа өргөөрэй. За. За, одоо өөрийн үнэлгээ хийх хүүхдүүд ээ. Ажлын хуудасны дасгал бүрийн ард талд өөрийн үнэлгээ хийх байгаа шүү. Ногоон шар улаан гэрлэн дохио байгаа. За, хэрвээ чи гүйцэтгэж чадсан бол ногоон гэрлэний ард тэмдэглэнэ. Хараахан амжаагүй бол шар гэрэл. Огт хийж чадаагүй бол улаан гэрлэний ард тэмдэглэгээ хийх нь ээ. За, тэгвэл хэн гарч ирж яст мэлхийний хуйгийг будах уу? За, гараад ир. За, Баянбаясгалан гараад ир. За, чи яст мэлхийний хуйгийг яаж будсан? За, эдгээр өнгөнөөс сонгоод за байрлуулчих яст мэлхийн дээрээ. Аа. За, та нарын хийсэнтэй таарч байна уу, хүүхдүүд ээ? Яагаад юунд таарахгүй байна? Таарч байна уу? Юунд таарахгүй байна? Аа, за, дараалал хамаагүй, хүүхдүүд ээ. Хаана ч байсан болно. За, гол нь энэ яг гурван өнгө орж юу та нарын ястан мэлхийн хоёрыг нь өө зүйтэй. За, одоо бүгдээрээ дараагийн алхам руу орцгооё. За, дасгал хоёрын зааврыг хэн чангаар унших уу? За, Сайханзаяа. Дугуйн төлсийг үндсэн өнгөөр будаж давхарлан өөр үндсэн өнгөөр нэмж будаарай. За, одоо бүгдээрээ үндсэн гурван өнгөө хооронд нь холивол ямар өнгө гарах юм бол? За, одоо эхний дасгал хоёрын эхний шар дугуйг шар өнгөөр будъя. За, шар өнгөөр будлаа. За, дээрэс нь нэмээд нэг үндсэн өнгөө давхарлая. За, жишээлбэл ямар өнгө байж болох вэ? За, улааныг өө зөө. За, улааныг давхарлах. За, ямар өнгө гарч ийн? Улбар шар аа. Яагаад улбар шар гарчихав? За, хэн хэний дугуй улбар шар өнгө гарсан бэ? За, харъя. За, хүүхдүүдээ харъя. Яагаад улбар шар өнгө гарчихав? За, Тэмүүдрээ хэлээрэй. Юуг юутай холисон бэ? Шар өнгийг улаан өнгөтэй холилоо. За, тэгсэн чинь ямар өнгө гарсан юм? Улбар шар. Өө, ямар сонин юм бэ? За, тэгвэл өөр өнгө гаргасан сурагч байна уу? За, Баянбясгалан. За. Шар өнгийг жинхэнэ өнгөтэй холисон. Тэгсэн чинь ямар өнгө гарсан бэ? Өө, за, өөр өнгөнүүд гаргасан хүн байна уу? За, одоо 2 болон 3 дахь дугуйн дээр туршилт хийе. За, сая бид нар улаан шарыг холисон, зарим нь улаан хөхийг холисон байна. За, үндсэн гурван өнгөнүүдээ холиод байя. За, одоо жишээлбэл ямар хоёр өнгө байж болох вэ? Өө тий, энэ мэтчлэн холиод будчих. За, ямар ямар өнгө гарч байна? Ногоон. Өө, за, яагаад ногоон өнгө гарсан бэ? Өө, ямар сонин юм бэ? Ямар өнгийг холисон гэнэ? За. Өөр өнгө гаргасан хүүхэд байна уу? За, эдрээ ямар өнгө гаргасан бэ? Ямар хоёр өнгийг холисон бэ? Цэнхэр шар. Өө, зүйтэй. Өөр. Улаан цэнхэр хоёрыг нийлүүлээд шинэ ягаан өнгө гарсан. Өө, ямар сонирхолтой юм бэ? Улаан цэнхэр хоёрыг холиход ямар өнгө гарч ийн гэнэ? Шинэ ягаан. А? Чинэл ягаан. Аа, чернилийн ягаан буюу нийл ягаан өнгө гарч байна. За, зүйтэй. За, тэгвэл одоо бүгдээрээ цаасаа өргөе, хүүхдүүд ээ. За, хийж дуусвал цаасаа бүгдээрээ өргөе. За, багш руугаа харуулаарай. За, аа, зүйтэй. За, одоо арагшаа харуулаарай. Найзууддаа бие биедээ харуулъя. Бие биедээ харуулъя. Арагшаа эргүүлээрэй. Аа, зүйтэй. За. За, одоо тэгвэл өөрийн үнэлгээгээ хий, хүүхдүүд ээ. Даалгавар хоёр дээр өөрийн үнэлгээгээ хий. За, одоо тэгвэл яст мэлхийний хуйгийг хэн гүйцээж будах вэ? За, энэ хоёр өнгийг холиход ямар өнгө гарсан тэрийг хэн будах вэ гүйцээж. За, Ацгүй гараад ир. За, Өшөө хэн бэ? За, Сайханзаяа гараад ир. За, чи энэ гурваас сонгочих. За. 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 За, одоо энийг байрлуулчих. За, багш нь скотчоор. За. За, одоо хүүхдүүд ээ, та нарын хийсэнтэй таарч байна уу? За, дасгал хоёрын Б зааврыг уншаарай. За, үүссэн өнгөөрөө дээрх яст мэлхийг гүйцээн будаарай гэж байна те Б заавар маань. За, яст мэлхийгээ гүйцээгээд будъя бүгдээрээ. За, нэгдүгээр дасгал дээр байгаа яс мэлхийгээ гүйцээж будлаа. За, дууссан бол хариу мэдэг дээр хэн хамгийн хурдан будах вэ? За, гар өргөөрэй. Өө, зүйтэй. За, дууссан хүүхдүүд гараа өргөе. За, одоо хүүхдүүдээ дараагийн хэсэг рүү оръё. За, тэгвэл энэ яст мэлхийн хуяган дээр байгаа эдгээр өнгийг маань өнгөний хүрд гэж нэрлэдэг. Энэ 6 өнгийг. За, тэгвэл энэ өнгөний хүрдийг гүйцээж наах хүүхэд байна уу? За, гараад ир. За, хэн гарч ирэх вэ? За, Эрмүү амьдрал идрээ гарч ирье. За, өөр хэн гарч ирэх вэ? Дахиад нэг хүүхэд. За, Тэнгис. За, эндээс сонгоод байрлуулчих. За, өнгөний хүрдээ гүйцээлээ. За, хүүхдүүдээ. За, ажиглая. Энд ямар нэгэн алдаа байна уу? За, хэн алдааг засах уу? За, Анхилуун. За, одоо зөв болсон уу хүүхдүүдээ? Өө, зөв болцсон уу? Ажиглая. Зөв үү? Өө, зөв. За, маш сайн. За, одоо тэгвэл ямар өнгөний эсрэг талд ямар өнгө байна вэ? За, ажиглаад харъя. За, хэн хариулах вэ? Ямар өнгөний эсрэг ямар өнгө байна? За, Баян Баясгалан. Ногооны эсрэг тал нь улаан. За, өөр Идэр. Шарны эсрэг тал нь цэвэр. За, Тэнгис. Улбан шарын эсрэг нь цэвэр. Урантуяа. За, хэлээрэй. Ягааны эсрэг шир. За, өөр хэн хариулах вэ? За, тэгвэл самбарт эдгээр өнгийг эсрэг эсрэгээр нь хэн холбох вэ? За, гараад ир. За. За, Тэмүүдэр. За, Оюу. За, Тогтох Эрдэнэ. За, эхний өнгийг холбочих. Харж байгаад. За, зүйтэй. За, тэгвэл ингэвэл ямар болох юм бол доо. За. За, за суучих. Өө сайн. За. За, тэгвэл өнөөдрийн хичээлээр бид эсрэг өнгийг ялган таньж бүтээл хийж сурнаа. За, одоо хүүхдүүдээ дэлгэц рүү анхаарлаа хандуулаарай. За, дараах туршилтын зургийг анхааралтай ажиглаарай. За, энэ зургийг ажиглаад чамд ямар сэтгэгдэл төрж байна? За, хэн бусдад тайлбарлах вэ? За, бодчих. За, гараа өргөөд хариулъя. За, Баян Баясгалан. Энэ хоёр өнгө нь бие биенийгээ тод харагдуулжээ. За, аль хоёр өнгө? Гулбан шар шинхэн. За, өөр Эрмүнэ. Эсрэг эсрэг өнгө бие биентэй ойжуулахаар бор өнгө. За, зүйтэй өөр хэн бэ? За, Азгүй хариулах уу? За, хариулчих. Тод өнгөнүүд нийлжээ бас тод гарна. За, өөр хэн хариулах уу? За, ямар эсрэг өнгө байгаа энд? За, хэн хариулах уу? За, Сайханзаяа. Улаан ногоон. Өө, зүйтэй. Анхилуун. Хөх жинхэр улбар шар. За, Оюу. Чинээлийн ягаан шар. Зүйтэй. Төгөлдөр. Шинэлийн ягаан шар. За, тэгвэл энэхүү зурагт сонирхолтой санагдаж байгаа зүйл байна уу та нарт? За, юу сонирхолтой санагдаж байна? Өнгөнүүдийн нийлэнгүүт ингээд тод өнгө биш, дандаа хар бор өнгө гарч байна. За, тэгвэл багш нь та нарт сонирхолтой туршилт харуулъя. За, багш руугаа анхаарлаа хандуулж байгаарай. За, багшид нь усан будаг байна. Ус байна. За, тэгвэл багш нь эсрэг хоёр өнгийг холиё. За, та нар багшдаа нэг өнгө хэлчих. За, улаан ногоон. За, улаан өнгийг багш нь авлаа. За, улаан өнгийг ус руу холилоо. За, дээрээс нь ямар өнгө нэмэх вэ? За. За, энэ дээр аюу их устай болохоор ингэж байна уу? Багш нь энийг. За, ямар өнгө үүсэж байна энд? Өөр. Энд тодорхой өнгө үүсэж байна уу? За, ямар сонин юм бэ? За, дараагийн туршилт. За, тэгвэл дараа нь ямар хоёр өнгийг хольж үзэх вэ багш нь? За, өнгө хэлээрэй. За, наашаа ажиглаж байгаарай. За, багш нь цэнхэр өнгө авлаа. Цэнхэр буюу хөх өнгө тийм ээ. За, холсон ус ямар өнгөтэй болсон? За, одоо ямар өнгө нэмэх вэ? За. За, ямар өнгө үүсэж байна? Өө, зөө зүйтэй. За, тэгвэл хоёр эсрэг өнгийг холиход юу үүсдэг байх нь яах нь вэ? Зөв. За, тэг ямар өнгө гарч байна? Оо, хар буюу хир гараад байна те. Хоёр эсрэг өнгийг холиход за эсрэг өнгөний маань гол онцлог энэ байх нь. За, одоо бүгдээрээ дараагийн алхам руу орцгооё. За. Одоо бүтээлч үйл ажиллагаа. За, эрхийн гарын хуруутай хуудсаа нээчих. За, энэ дасгал дээр хосоор хамтран ажиллана. За, зааврыг хэн унших вэ? За, нэгэн чангаар уншаад өгье. За, Саранжаргал чангаар уншаад өг. Эсрэг өнгөөр зохиомжлон буудаарай. За, одоо өнгөний хүрдээ ашиглаад эсрэг өнгөөр зохиомжлон будъя. За, будахдаа гарын хурууныхаа энэ хурууг ногооноор будсан бол эсрэг өнгө нь юу юм? За, энэ мэтчлэн хосоороо хамтран за будчих. За, хэн хэн хамгийн хурдан будах юм бол за цуг. За, хосоороо хамтран. За, хинээ баг түрүүлэх вэ? Багш нь харъя. За, зүйтэй, гоё харагдаж шүү. За, өөр өнгөнүүдийг сонгож болно шүү дээ. За, одоо зохион бичлэгээ дахин давхцаж болно. Өнгөнүүд нь угаасаа дахин давхцаад байгаа зү. За, гоё харагдаж шүү. Ёстой гоё будаж байна. За, дууссан баг байвал багшдаа бүтээлээ авчирна. Багш нь бүтээлийг самбарт байрлуулнаа. За, аваад ир. За, будчихаа. За, дараагийн дараа нь хэн юм бол доо, хурдлаарай. За. За, багшдаа бүтээлээ аваад ирээрэй. Аа. За, за одоо хүүхдүүд ээ. За, багш нь самбарт бүтээл байрлуулсан. За, дууссан багууд материалаа өргөч. За, хэн хэн дууссан юм? За. За, одоо бус бие биедээ харуулж гарагшаа эргүүлээд. Аа, зүйтэй. За, одоо бүгдээрээ бүтээлээ ажиглая. За, та нарын бүтээл ямар харагдаж байна? Ямар харагдаж байна? Өө, зүйтэй, яагаад гоё харагдаад байна? Өө, зүйтэй. За, гол онцлог давуу тал нь юу байсан энэ бүтээлүүдийн? Оо, зүйтэй. За, одоо бүгдээрээ хийж байгаа юмаа түр орхиод хүүхдүүдээ дараагийн алхам руу орцгооё. За, дасгал дөрвийн зааврыг хэн уншиж өгөх вэ? За, Тогтох-Эрдэнэ чангаар. За. За, дасгал дөрөв рүү орлоо. За, бүгдээрээ хүснэгтээ нөхөх нь байна, тийм ээ. Ямар ямар эсрэг өнгөөр бүтээл хийсэн байна вэ? За, энийг уншаад өгч. Эсрэг өнгийн онцлог шинжээр бичээрэй. За, хийгээд эхэлье. За, дараах зурганд ямар ямар эсрэг өнгүүд байна? Ажиглаарай. За, ажиглаад хүснэгтээ нөхөн шүү. Зэвэл дээрээ.. Хүснэгтээ нөхөөд бичээрэй, үзгээрэй. Хүснэгтээ нөхөж бичнэ шүү дээ. За, маш сайн бодож байгаад өөрийн бодлоо бичгэнэ шүү. За, энд ямар хоёр эсрэг өнгө байгааг бичээрэй. За, сайн бодож байгаад бичээрэй. За, дууссан сурагч байна уу? Гараа өргөөд багшдаа хариу мэдэгдээрэй. За, бусдаа тайлбарлан ярихад бэлдээд сууж байгаарай, хүүхдүүд ээ. За, хэн тайлбарлах вэ? За, өөрийн хийсэн зүйлээ л ярина. Хэн ярих вэ? За, Сайханзаяа ярья. Улаан ногоон. За. Цэнхэр улбар шар, нэг ягаан шар. За. Гол онцлог нь юу байсан бэ? Хэн ярих вэ? За. Улаан ногоон хоёр тод гэсэн ч хар өнгө гаргадаг. За. Өөр? За, Оюу. Энэ хоёр өнгө нэг өнгө ч гэсэндээ нөгөөх нь жоохон бүлэг, нөгөөх нь маш тод. За, өөр хэн ярих вэ? За, Тэмүүдэр ярья. За, өөрийн бичсэнээ л ярина, хүүхдүүд ээ. Маш тод харагдаад байсан. За, юу нь маш тод харагдаад байна? Улаан ногоон. Яагаад тод харагдаад байгаа юм бол? Эсрэг өнгө болохоор. За. Өөр хэн хийсэн зүйлээ бусдад ярих вэ? За, гараа өргөөрэй. Би биенийгээ маш тод харагдуулдаг. Оо, зүйтэй. Өөр арай өөрөөр хийсэн хүүхэд байна уу? За, Баянбаясгалан. Тодорхой өнгө гаргадаггүй. За, хаана нь тодорхой өнгө гараагүй байна? Аа, зүйтэй. За, өөр. Яагаад холихоор өнгө гарахгүй байгаа юм бол? Хэрвээ өөр өнгүүдийг холивол үүсмэл өнгө гарах болов уу? Юу гэнэ? За, чангаар хэлээрэй. Өнгийг эсрэг өнгийг холихоор нөгөө хар хуур өнгө гардаг. Аа. Гол онцлог нь ердөө л тэр байгаад байна тий. За, Ацхүү. Холиод бор өнгө гаргадаг. За, олон олон өнгийг эдгээр өнгөнүүдийг бүгдийг нь хольчвол бор өнгө яг гарах болов уу? Ямар учиртай юм бол? Зөвхөн эсрэг хоёр өнгийг холиход эсвэл хир хар үүсэх юм болов уу? Сая туршилтаар юу гэж гарлаа? Сая туршилтаар усан будгаар холиход. За, Эрмүүнээ чангаар хариулъя. За. Зөвхөн эсрэг өнгийг холиход бор өнгө гарна. Өө зүйтэй. За, өөр бодлоо хуваалцах хүүхэд байна уу? За, тэгвэл даалгавраа хийж дуусчаад өөрийн үнэлгээгээ хий. За. Гүйцэтгэж чадсан бол ногоон гэрэл, хараахан амжаагүй бол шар гэрэл, огт хийж чадаагүй бол улаан гэрлийн ард талд тэмдэглэгээ хийгээрэй. За, бүгдээрээ дуусчихсан уу? За, дууссан хүмүүс гараа өргөе. Оо за. За, зүйтэй. За, тэгвэл бүгдээрээ өнөөдрийн хичээлээ дүгнэн ярилцъя. За, эхлээд өнөөдрийн хичээлээр бид нар юу хийсэн бэ? Юу хийсэн? Юу ялгасан гэнэ? Оо зүйтэй. За, гацуурыг тод уу тод биш үү гэдгийг ялгасан юм байна, тийм үү? За, аль нь тод байсан? За. За, дараа нь юу хийсэн? Яаж будсан? За. За, яст мэлхийн хоёрыг эдгээр өнгийг юу гэж нэрлэдэг байсан? За, чангаар хариулъя. Аа, зүйтэй. За, дараа нь юу хийсэн? Юу мэддэг болчихов? Энийг юу гэдэг байгаа билээ? Оо, зүйтэй. За. За, тэгвэл эсрэг өнгөө бүгдээрээ за сумаар зааж нэрлэе. За. За, багшийнхаа заасан өнгөний эсрэгийг хэлээд байна шүү. За. Ногооны эсрэг. Аа, зүйтэй. За, эдгээрээс эсрэг өнгөө ялгаж мэддэг болсон. Дараа нь яасан юм? Чи энэ бүтээлийг хэнтэй цуг хийсэн? Оо, зүйтэй, найзтайгаа хамтраад хийсэн. За. Тэгвэл одоо багш нь самбарт зураг байрлуулна. Та нар анхааралтай ажиглаарай за. За, зургийг анхааралтай ажиглая. За, чи өнөөдрийн хичээлээр юу чаддаг болсон бэ? За, бодъё. Багш нь 1 минутын хугацаа өгье. За, ярихад би бусдад ярихад бэлэн боллоо гэвэл гараа өргөөд багшдаа хариу мэдэгдээрэй. За, гараа өргөсөн хүүхдүүд бусдад тайлбарлахад бэлдээрэй. За, нэгдүгээр ширээнээс хэн ярих вэ? За. Би өнөөдрийн хичээлээр эсрэг өнгийг сурсан дээрээ эсрэг өнгийг ингээд холингуут дандаа хар бор хир гардаг гэдгийг мэдсэн. Тэгээд энэ хичээл амжилттай явагдсанд би баяртай байна. За, өөр нэгдүгээр ширээнээс хэн ярих вэ? За, хоёрдугаар ширээнээс байна уу? За, Анхилуун. Эсрэг өнгө ялгаж сураад өнгөний хурд мэдэж авсан. За, өөр. Өөр хэн ярих вэ? За, Төгөлдөр. Эсрэг өнгийг ялгаж холих юм бол бор хир хар өнгө гардаг. За. Өөр? За, чөлөөтэй хүүхдүүд өөрийн бодлоороо л ярьчих. Чи юу чаддаг болсон өнөөдрийн хичээл дээр? Өнөөдрийн хичээл дээр би өнгөний хүч мэдэж авсан. Өөр? За ярья. Өөр хэн ярих уу? За. Эсрэг өнг болон өнгийн үрдийг мэдэж авсан. За өөр Саранжаргал. Эсрэг өнгийг тайлж мэдэж авсан. За өөр. Эсрэг өнгийг та нар яаж таньж мэдээд байна? Юунаас харж мэдээд байгаа эсрэг өнгийг? Өнгөний хүрдэд хэдэн өнгө байдгийг? За. За өөр хэн ярих уу? Юу чаддаг болсноо? За тэгвэл за бүгдээрээ уншъя. Зөвхөн хэр хар үүсдэг. За хэр хар үүсдэг гэдгийг та нар юунаас олж мэдсэн юм? Ямар туршилтаас? Ямар туршилт хийлээ? Оо зүйтэй. Усан будаг хольж энэ туршилтаас мэддэг болсон тий. Ямар нэгэн тодорхой өнгө үүссэн юм уу? За. За тэгвэл за дараагийнх нь Эсрэг өнгүүд бие биенээ тод хариуцаж онцлогтой. За. За тэгвэл манай ангид эсрэг өнгөтэй ямар зүйл байна? За эргэн тойрноо ажиглая. За босоорой. Хаалганы хажууд байгаа За. Эмчний зурагтай ногоон шинэл жагаан өнгө байна. За зүйтэй. Өөр. Эрмэн амьдрал. Шар ногоон. Зүйтэй. Өөр. За эргэн тойрноо ажиглая. За эсрэг өнгөтэй өөр. За тэгвэл амьдрал дээр юу байдаг юм бол эсрэг өнгөтэй? Амьдрал дээр юу байж болох вэ? Заавал ангид биш. Амьдрал дээр. Хувцас. За хариулъя чангаар. Хувцас. За ямар хувцас байж болох юм? Худалдаа хувцас. За ямар өнгөтэй? Ногоон улаан. За өөр. За зөв. Өөр амьдрал дээр эсрэг өнгөтэй юу байдгийг? За өөр. Гутал гуталны улаан ногоон. А юуны гутал. За гутал байлаа гэхэд гутлын юу нь улаан байх юм? Гаднах өнгө. За тэгээд улааны эсрэг өнгө нь юу юм? Ямар өнгө юм? За ногоон нь юу байж болох юм гутлын? Юу нь байж болох вэ? Гадна талын улаан. За гэх мэт. За ингээд өнөөдрийн хичээл маань дууслаа. Хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүддээ баярлалаа.